За бидэнтэй бидэнгүү Монголын ард түмэн одоо дүнгээ тавин дөө. Засгийн газар сайн ажилласаа үр дүн гаргаасаа гэж хүсдэгэ. Монголын л ард иргэдийн амьдралын төлөө зүтгэж байгаа. Олон хүний хүч хөдөлмөр орсон байж таараа. Гэхдээ өөрийгөө онц сан гэж дүгнэ гэдэг бол арай л гатуудж байна. Онц муу гэж хэлэх гэж байгаад бал нь хугарцгүй л гэж би бодлоо. Нилээ сайн ажилласан нэр онц тавьчих. Өөрөө өөртөө онц тавьчих. 74.2%. За арайч хитрнэ. Чи авиглалын индексээр эдийн засгийн үзүүлэлтүүдээр ямар байгааг бүгд мэдж байгаа шүү. Өрхийн амжиргаа яаж унсан бэ? Хөдөө орон нутагт хэдээр унсныг бүгд мэдж байгаа шүү. Тэгэл зууд ковид, Украиний дангаал хайч. Тэгэл мань мэтэн нэг жоохон засаж залруулах гэдэг үг хэлэх юм бол тэгэл ус төрчлөө. Нэр хоц зүгэл алаа хайч. Одоош дүнгээ тавиулна даа. Тэртээ тэр гоо нохоон дуу ордсон. Би тэр зээлийн эргэн төлөлт бизнесийн нөхцөл нэг хүнд ногдох та нарын гаргадаг аргачлалаар нэг хүнд ногдох гадаад өрийн хэмжээ 33 сая төгрөг. Таван амбулттай айл бол нэг 165 сая төгрөг гэсэн. Амдирж байгаа гашаа байшин болгон гадны өрөнд байна гэсэн. Юу 74.2%. Аюу толгой өрийн дотор оруулаагүй шүү. Үний хөргөлт цалин яг ажлын бай. За тэр төгсрөл мөгсрөл бүр болсоо. Та нар төгсрөлгүй явдаг баг. Тэгэхээр би энэ иргэн болгон ярьж байгаа зүйлийг ярихаасаа илүү өөрөө би бүр нэг чин сэтгэлээсээ хүсэж нэг оруулсан нэг санал байдیں۔ Тэрийг нарийвчилсан тоо баримттай ярья. Тайлангийн 4 засаглалын бодлого гэдэг дээр хуудас 259. 4210 гэхгүй би энийг гомих мэрийж оруулсан юм байна. Нийгмийн зөвшөлтөлд үндэслэсэн түншлэлийн хүрээнд шийдвэр гарах бүх шатанд төр иргэний нэгэн байгууллага мэрэгжлийн холбоод хувийн хэвшил зөвлөлтөх санал авах гаргасан шийдвэрийн биетэнд хяналт тавихад оролцдог оновчтой тогтолцоо бүрдүүлнэ. Та нар өөрсдөө юу гэж дүгнэсэн гэж бодож байна та нар? Энэ дээр дүн тавьсан байгаамаа олц сайн гэсэн байгаа шүү. Тэгтэл одоо төр хувийн хэвшлийн зөвлөлтөх хороо татан буугдсан байгаа шүү. Яаж ингэж аимшигтай дүгнэж байна? Энийг бол хуудас 102-оос 293-ыг уншаарай. 4212 хуудас 293. Тэгэхээр та нар бодоод үз. Яг энийг ярьж байхад би хэлж яасан. Та нар засаглал дээр алддаг. Бид ухаантай, бид мундаг, бид ганцаараа эдийн засаг энэ улс орныг босгочихно гэв. Үгүй ээ. Хувийн хвчлээ хүндэл. Та нараас илүү ухаантай тэр хүмүүс бас эрдэмтэд байгаа. Ард иргэд төлөөллийн байгууллагууд иргэний нэгэн байгууллагатайгаа хамтарж нийгмийн зөвшөлтслийн хүрээнд дайсан социал демократ нам шүү дээ. Социал консенсус гэдэг гол юм барьдаг зүгээр л бие толт. Та нар хардаа мэрэгжлийн давтан за энэ бэлтгийн дүгнэлтүүдийг би уншъя. Хуудас 293 мэрэгжлийн давтан сургах, мэрэгжил дэвшлүүлэх, мэрэгсэн зэрэг олох чиг үүргийг салбар төрийн бус байгууллагуудаар хэрэгжүүлэх 23-аас 25 оны үндсэн хилцээрүүд гэдэг бүгдийг ингээд заахад улсын хурлын тангийн газар харин дүгнэлт зөв байх гэсэн шүү. 42-ыг үзүүлэлтэд дүгнэлт өгөхдөө хууц 30 дээр байгаа. Бэлт 65 өгчихэж байгаа маа бас. Тэгтээ зөвлөлт хорог татан буугдаж хэрэгжилт хангалтгүй үг байгаа. Өөрөө өөрийнхөө эсрэг юм битсэн байгаа шүү. Дүгнэлт 2, 42-10 төр хувийн хвчлийн яриа хилцээ зөвшөлтслийг ажиллагааг тогтворжуулаагүй гэж гэсэн байгаа. Энэ харин 30 биелэлт 30%. Үндэсний аудитын газраас маш сайн дүгнэлт гарсан. 107. Засаглалын бодлого хүрээ хэрэгжилт маш хангалтгүй гэсэн байгаа. Тийм, өнөөдөр бид нар энд яг Монгол Улсын хуулийн дагуу юмнуудыг оруулж ирж ярьж байгаа Ганбаатар гүшүүнэ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хийдэг үнэлт шалгалт хийдэг нь бол засгийн газрын хэрэгжлэх газар. Тэгээ тэр өөрийнхөө хийсэн шалгалтаараа дүнгээ тавьдаг. Тэр дүнгүүд нь энд явж байгаа. А дээр нь улсын хурлаас аудитын байгууллагыг байгуулж аудит өөрсдөө дүнгэлт хийдэг. Бид нар хин ч гэсэн өөрийгөө нэг дүгнэнэ. А дэдэлт нь аудит бас дүгнэнэ. Тэгээд энэ дүнгэлтийг нь бид нар энд ярьж байгаа. Тэгэхээр тийм ч учраас энэ төр дээр засгийн газрын одоо үйл ажиллагааны сайн хэлсэн одоо энэ тайланг би танилцуулсан дараа нь загжаа даргаас танилцуулаад тэгэд энийг харьцуулаа ярьж байгаа. 74% гэдэг чинь бол онц сайн гэсэн түн биш штэ. Бид нар бүгдээрээ 10 жил бас сурсан, их дээд сургуулиуд сурсан,
онц гэдэг дүн ханас эхэлдэг, онц сайн гэдэг дүн ханас эхлэхийг бол мэдчихэ. Хэдүүлээ жоохон бодиттой ярихгүй бол хэдүүлээ ингээд яриан дээр ирч хүч өгөх гээд ингээд өсгөж ярьсаар байгаа тийм буруу зүйлүүд рүү орчноо гэдгийг би энэ дээр хэлж байгаа. Тэмээ. Бас энд онсон олдтууч би гарсан алдаануудч би. Гэтэ таа бүгд маань энэ Монгол улсын ковидын одоо үндсэндээ баг 2 жил хагас ковидын дундуур гарч өвсөн шүү гэдгийг бүгдээрээ сайн санах хэрэгтэй. Хоёр хил маань алдтаа. Дотроо бид нар масктаа хөл хорио орчихсон. Цагаан сараар бие биенээ очи золгож чадахгүй. Ийм цаг үе бас байсан. Энэ чинь бол эдийн засгийн өсөлт гэдэг бол эдийн засгийн ард иргэдийн орлого гэдэг бол энэ харилцаа үүсч ижил хөгждөг болохоос биш. Тус тусдаа суугаад байвал эдийн зүс үүсдэг хүмүүсийн орлого амьдрал сайжирддаг шүү дээ. Тэгээд дээдлэлт нь одоо энэ дэлхийд аир хэд хэдэн газар дайны нөхцөл байдалтай явж байгаа нь бас тийм амргийн нөхцөл байдлууд донд явж байгаа явж байсан одоо явж байгаа гэдэг бас таа бүгд маань тооцч үзсэн үст дээ гэдгийг би энд онцолж хэлмээр байна. За олсон олдууд бас байгаа шүү. Тэрг бас харлуулаад хэрэггүй гэдгийг би энд онцолж хэлмээр байна. Гамбатар гишүүнэ та бол юм ойлгодог хүн, юм мэддэг хүн. Бас юмд хитгэхээ дуушиж битгий андаач яа гэж хэлмээр байна. Одоо аль болох энэ ковид цар тахал дайм байлдаан тэн цавд улс төржиж бол хэрэггүй. Архим улсын хурлын гишүүдээ сайн чинь 24 сэтгүүлчийг хомроглоод барьцсан байна ирэх хэрэгч та. Та нар сэтгүүлчдийн дуу хоолойг боомлсноор өөрсдөө магтуулаад баясаад байгаагаараа вакуумжиж болохгүй. Энэ 24 сэтгүүлчийн асуудлыг улсын хурлын суулгандаар ярих цаг болсон. Эрүүгийн хуулийн 13 14-р заалтаар бүгдийг барьсан байна. Үгүй ээ. 24 сэтгүүлчийг барьж хорчиход одоо өнөөдөр манайх ардчилсан парламент гэж өөрсдөө ярьж болох уу? Би эрүүгийн хууль тэр цагдаа мөрдөнгийнх нь ажил руу орох гэгүү. Биднүүсийн батлсан хууль эрүүгийн хууль цоорхоо байгаад эсвэл одоо энийг хууль хэрэгжүүлэхдээ нуглаа гаргаж байгаа бол энийг хэдүүлээ хуулиа эргэж харж хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих үүргээ өнөөдрийн улсын хурал биелүүлэх хэрэгтэй байна. Ирэх баригчтай Монгол Ардын намынхаа нохойд ойртлоо. Одоо та нар дүнгээ тавиулна. Ард түмний амжилгааг сайжруулах уу, муужруулах уу? Та нар үнийн хөргөлийг сайжруулах уу, муужруулах уу? Та нар Монгол улсыг өрөнд баригдуулах уу, эсвэл муужруулах уу? Энэ асуудлаар одоо дүнгээ тавиулна. Тэгэхээр Томас Джефферсон хэлсэн үгийг л давтаж хэлээ да. Ардчлалын амин сүнс үнэт зүйл бол мэдээлэл. Ард иргэдийн мэдээлэлтэй байх эрхэн та нар халдаж байна. Энэ асуудлыг өнөөдрийн хэлцэх асуудалд оруулж энэ 7 асуудлыг хэлцэх асуудалд 24 сэтгүүлч нэлээдэн гишүүд бас энэ талаар мэдэгдэл хийсэн. Би өнөөдөр улсын хурлын чуулган дээр ярьж байна. Өнөөдрийн эрүүгийн хуулийн 13 14-ийг эргэж харж энэ цорхоогоор ард иргэдийг мэдээлэл авах эрхэнд нь халдаж ардчлаас 30 байр одоо авилгалаар бол бид 30 байр ухарчаад байгаа шүү дээ эрх баригчдаа.